Бүгдээрээ сайн байцгаана уу? Намайг Цогтоогтой Цэнцэрэн гэдэг. Цахин жижиг эдэлтийн C брэнд компаниа үүсгэн байгуулагдаад одоо 7 дахь жилдээ амжилттай үйл ажиллагаагаа явуулж байна. Би анх 15 настайдаа авга эгчийгээ дагаад Монгол цахим эдэлтийн үйлдвэр дээр зуныхаа амралтаар анх ажил хийж үзэж байлаа. Тэгээд яг тэр нэг зуныхаа 3 сар ажиллах хугацаанд энэ сахин цүнх жижиг эдлэлийнхаа одоо мэргэжилдээ анх дурлаж, тэгээд энэ чиглэл дээр одоо яг тасралтгүй 29 дахь жилдээ үйл ажиллагаагаа явуулж байна. Монгол малынхаа арьсаар Монголдоо цүнх үйлдвэрлээд хэрэглэгчдийн гар дээр эцсийн бүтээгдэхүүн болгон хүргэж байгаа даа. Монголдоо ингээд ажлын байр бий болгож байгаа, ажил олгогч болоод ингээд 5-аас 10 хүн ингээд тогтмол ажлын байраар хангаад цалин орлоготой нэмэн өөртөө шингээгээд ингээд Монголдоо сайхан амьдрах боломж бүрдүүлж байгаа даа. Одоо тэр одоо миний хамгийн давуу тал нь одоо бахархалтай ажил маань нэг нь байдаг. Манайх болохоор ингээд нөгөө байгууллагын захиалгаар одоо таны яг хүссэн загвар, хэмжээ, өнгө юунд чинь тааруулаад танай байгууллагын чинь логотой таны хүссэн загвараар чинь одоо хугацаа хэрэгцээс багшны сав байл юм уу те, байгууллагын хурлын хавтас логотой дөрвөч хэтэвч төрийн осор юу гэдэг бүгдийг тэр бүхнийг хийж өгдөг. Энэ нь бас бидний давуу тал байдаг.